Энэ сарын 13-ны өдөр байгалийн гамшигт үзэгдэл болж салхины дундаж хурд секундэд 14-оос 17 м, зарим үед 20-оос 26 м төрч хүчтэй салхисны улмаас Сонгохайрхан дөргийн 33-т орхоо тахилт 8 Баянтуур 60-аас 64-т гудамжуудад оршин суух айл өрхүүдийн байшингийн дээвэр норж гэргийн хана ун тоон хаалга гуурч хашаа норсон хүнд үйл боллоо байгалийн давтагдшихгүй хүчин зүйл салхины улмаас 40 гар уөрөх хохирсан бөгөөд 19 айлын гэр байшин сүдэж амдрах мөхцөлгүй болсон байна иймд тус тойрог сонгогцсон хууль зүйн дотоод дэргийн сайд нь энэ бат ор улсын хурлын гишүүн жаргал маанар өнөөдөр ихний элжийн 10 өрхөд иж бүрэн өргөө цагаан гэр бэлгэллээ Ковид-19-ийн нөхцөл байдлаас шалтгаалan гэр бүл дүрлэх ажил, баг зэрэг удаашралтай байгаа хэдий ч эрэгтлоо өнөрт үлдсэн 9 гэрэгий айл өрхүүтэд хүлээлгэн өгөнгөдгийг ажлын албанаас хилжвсэм. Төүнчлэн энэ үеэр Сонгаархан дүүргийн Улаан Залмаа хороноос өргөө цагаан гертэд болсон айл өрхүүтэд ахуй хэрэгцээний зарим зүйс болон галт хооны хэрэгслийн дэмжлэг үзүүллээ.